байлаа. Энэ хуулийг дэмжиж авмаа. Яалчгүй одоо өнөөдөр цаг уу олсон. Хоёрт маш олон одоо ойлгомжгүй зүйлүүдийг ойлгомжтой болж байгаа ийм хууль юм. Гуравт нь мэдээж одоо ФАТ-ийн зөвлөмжийг дагсан. За тэгтээ энэ хууль бол өөрөө виртуал хөрөнгөч маш том хүрээтэй болохоор бүрэн хууль боловсрох ёстой маа. За энэ үндэр их нэг гурван санал хэлэх санаатай байна. Эхнийх нь бол виртуал хөрөнгийн 6-гийн 1 дээр байгаа. Виртуал хөрөнгийн үйлчлэл гэж авч байгаа. За ямар нэгэн крипто валютын бас нэг амин сүнс нь бол блокчейнээс бүрддэг юм. А блокчейн технологид суурлаад валют нь гараад тэрийг олборлж болох ёстой, майнинг хийх ёстой гэдэг юм аа. Тэгэхээр би бол майнинг үйлчлэгээ бас хийх оролцох нь зөв гэж бодож байна. Яг өнөөдөр зүгээр крипто валют гараад ирлээ. Нэг coin. Тэг яах юм? Тэ байжлах юм уу? Хагч майнинг хийх тий блокчейн суурилсан тий боломж нь нэг ёстой штэ. Ийм их санал байна. За хоёр дахь санал бол төлбөрийн хэрэгсэл байх нь зөв гэж бодож байна. Гэтэ заавал юу гэдгийг блокчейнээр юм худалдаж авах нь биткойноор юм худалдаж авах нь биш ээ. Дэлхийн улс орнууд ялангуяа Америкт, Австрали, Таиланд, за дээрэс нь Mastercard өөрийнхөө 2.1 тэрбум хэрэглэгчтэй нэг үйлчлэгээ үүсгэсэн. Тэр нь бол би биткойн худалдаж аваад wallet-тэй хийчлээ. Одоо төрөвчтэй. Тэгвэл би карт олгогч компанитай гэрээ байгуулад тэгээд тэр Mastercard ма Visa картаараа Улаанбаатарт мөө аль эсвэл Америкт мөө худалдаа хийх бололцоо олох хэрэгтэй байхгүй юу? Тэр нөгөө нэг 60 сая долллараар үнэлэгдэж байгаа биткойноор. Тэгвэл шууд биткойн биш, тэр нь яг тухайн валютаар маш хурдан хөрвөгдөөд зах зээлийн үнээр нь зарагдаад тэ худалдаа хийх бололцоо. Ийм санал байна. Ха 3 дахь санал бол 6-2 га виртуал хөрөнгийг альваа хуулийн этикетийн хувьцаанд хөрвүүлэхийг хориглоно гэж. Энэ миний болов буруу санал аа. Бид нэр чинь хуулийг батлахтай дэлхийн трендийг хараад уурчилж бодоод батлах нь зүйтэй маа. Харин боох биш. Яг л өнөөдөр Tesla, Apple, Google, Facebook маш олон юм компаниуд tokenized гэсэн хувьцаа бий болгоцсон байна. Тодорхой өргөн хувьцааныхаа хэсгийг coin олгоод token олгоцсон. Тэгээ тэрийг биржаар дамжихгүйгээр харин шууд peer to peer гэх token шиг арилжаад байгаа юм аа. Энэ төртөд үг Монголд хэзээ хэрэгжих ёстой зүйл. Яг дэлхийн хэрэгжүүлээд яваад байна. Өнөөдөр одоо хөрөнгөний бич хөгжихгүй байгаа гол шалтгаан нь бол маш их хүндрэлтэй байна. Дунд нь брокер байна, дээрс бүртгүүлэгт хэцүү байна, мэдээл багхгүй байна. Яг крипто валютын хоорондоо хурдан арилжаад байгаа юм бэ? Яг ийм хурдан хөгжөөд байна гэвэл ерөөсө ороход амархан, худалдаж авахд амархан байгаа даа. Зархаж амархан. Тэгэхээр энэ залтыг оруулж байгаа нэг coin-аас хийх бол token-аас хийх тэг хувьцааг нь баг болчих шүү дээ. Магадгүй гоо сүү компани, апо компани таван толгой өөрөө тодорхой хэсгийг coin-аас token-аас болоод ямар нэгэн дижитал бирж дээр арилжиж болно шүү дээ. Энэ гарцсан нээхэн зүйтэй юм гэж харж байгаа юм аа. Яг л энэ бол дэлхийн хөгжил тренд нийш явж байгаа. За баярлалаа. За чуур гүшүү үг хэллээ, саналуд хэллээ. За гүшүүдээ тахимдаа цуглаараа утгагүй санал хураалтууд явна. 5 минутын дараа санал хураалтууд явна, зарчмын зөрүүтэй саналуудаар. За улсын хурлын гүшүүн Бадман юм.